Хүүхдүүдээ, өнөөдөр бүгдээрээ сайн хүүхдийн дөрөв дэх дүрмийг үздэгэй. Зургаа сайн ажиглаарай. За, зурган дээр байгаа хүүхдүүд юу хийж байна вэ найзуудаа? Ээж нь тосоод би засуулж гээд. Тийм ээ яруу. Тийм ээ найзуудаа. Би ч гэсэн ээжээрээ тосуулаад би засдаг шттэ. Хүү найзуудаа. Ийм том болчоод ээжээрээ тосуулж би засах нь зөвхөн буруу юу? Бараа. Жаахан хүүхдүүд. Өөрөө өмдөө тайлж чадахгүй, бизнес чадахгүй, жахаан хүүхдүүд ээж аваараа тосуулахгүй бол үнхэндээ шийдэж, тийм ээ найзуу та? Харин түндүүлэн шиг, над шиг ийм том болчоод өөрөө би засахгүй, ээжээрээ тосуулах нь зөвхөн буруу юу? Буруу. За тэгэхээр хүүхдүүдээ ээж маа надад нэг зүйлийг сургаж хийснийг би та бүхэнд хэлж өгье. Та нар бүгдээрээ ширээн дээр байгаа жимснээс нэг нэг жимсийг бариад суудаа. Гацсан жимсээ юу их гэж байгаа бол та? Түнтүүлээ, чи харж байгаарэ. Ганц ганцхан зүйл нийлээд ямар их болдгийг, ямар олон болдгийг чи харна. За, найзуудаа, нэг нэг жимс авчихуу. Дээш өргөдөө. Хүүхэд бүхний гар ганцхан ганцхан жимс байна, тийм ээ? За, тэгвэл над ганц ганц жимснүүдээ сагс руу хийгээрэй, найзуудаа. За, ганц ганцхан жимснүүдээ сагс руу хийж. Үй, нүгэн сагсыг үүрчих нь шлээ, яруу. Тийм байгаа л дээ, найзуудаа, сагс үүрчих нь. Хүүхэд болгоны гарт байсан ганц ганцхан жимснүүд нийлээд сагс дүүрэн жимс болчихлоо шүү дээ, тийм үү? Тэгвэл бид нэр ээж аваараа тосуулан бие засах юм бол өдөр маш олон удаа бие засдаг учраас аав ээжийнхээ ажил дүрлийг алдуулж ийм их ажил хийх боломжийг хаадаг байх шүү дээ хүүхдүүдээ. Бид нэр өөрсдөө хөтөвчөө аваад бие зас сурах юм бол аав ээжтэй маш том тусалж байгаа хэрэг байх шүү дээ. Ойлгосноо найзуудаа? Ойлгосон. Ингээд аав ээжийнхээ ажил тусалдаг сайн хүүхдүүдийн дараагийн дүрмийг зохиолгоё найзуудаа. Сайн хүүхдүүд яадаг вэ? Дүйдээ сайн хүүхдүүд өөрсдөө хөтөвчөө аваад бие засдаг. Телевиз үзэж хүүхдүүд маань ч гэсэн ээл үрнийг анхааралтай чагласан гэж найдаж байна. Багахан хугацаа нийлээд их хугацааг бий болгодог, жаахан зүйлүүд нийлээд том зүйлийг бий болгодог учраас бүгдээрээ аав ээжтэй тусалж өөрсдөө биеэ дагаад бие засахыг найдаа. Ингээд дараагийн мэдрэмжтэй хүртэл баярлалаа найзуудаа. Баярлалаа.